За чиглэл учраас маш ерөнхийдөө байгааг ойлгож байгаа. Тэгвэл энэ чиглэлийг одоо оруулж ирж байх та энэ чиглэлийн дагуу хэрэгжүүлэх хэрхооны төлөвлөгөөнийхөө ерөнхий төслийг бас танилцуулж байгаа юм. Жишээ нь олон нийтийн санхүү эдийн засгийн боловсролыг дэмжүүлэх үйл ажиллагааг үйл ажиллагааны цар хүрээг нэмэгдүүлнэ л гэдэг. Ямар байгааг яах гээд байгаа, ямар арга хэмжээнүүд хэрэглэх гээд байгаа. Ерөнхийдөө юм нэг ёс төдийн юм бичиг баримт тууд маш их баталж байна бид нэр. Үрдүн наана байдэ би мэдэхгүй. Яг л нөгөө жил болгоо энийг ярьдаг. Ерөнхийд нь бүрэн хилөөд л одоо гишүүд нь ч ерөнхий асуулт асуудаг, хариулт нь ч ерөнхий. Ийм зүйлүүд байна. Тэгэхээр энийг одоо зөв цаашдаа бас анхаарах гэж байна. Хоёрдугаар төрүн төв банкны энэ хараат тусан бие даасан байдал дээр ерөн их хэцүү үед юу гэж бодож байна. Үн докторжуулах хөтөлбөр Ахмадын зээлийг теглэх гэдэг ингээд одоо ерөөсөө мөнгөний бодлого болоо эдийн засаг дандаа сөрөг нөлөөтэй бодлогууд дээр ерөөсөө юм хэлж чаддгүй. Хууль батлагдсан ч гэдэм үү тодорхой энэ арга хэмжээнд төр татагдж ороод одоо үндсэндээ маш олон юмнуудыг санхүүжүүлтийг хийж явлаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр ерөн цаашдаа одоо яг цааш яах хэв юм бэ? Ямар гарч шийдэл вэ? Ингээл одоо өнгөрсөн борооны араас цум нөмрөөл нэг юм болцсон юм аа. Би тухайн үед хувьд гараад хэрэгжүүлсэн юм аа гэе яваадах юм уу? Эсвэл одоо ямар горим хэрэгжүүлэл болох юм бэ гэдэг зүйл байгаа. За хоёрдугаарт бас би бас нин үгүй хариулаасаа гэж бодож байна. Төв банкын дөрөнг ажиллаж байгаа албаагчдын хичнээн өвн хадгалам зээлийн оршоо болон банк ус санхүүгийн байгууллагын хувьцаа эзэмшигч байд юм бэ. Энийг ил тод зарламаар байна. Дээрээс нь бусад төрлийн мөнгөн зээлийн үйл ажиллагаа явуулж байгаа буюу ломбардын эзэтүүд бий юу? Хувь эзэмшиж байгаа хүмүүс бий юу? Энийг одоо ил тод зарлаж ерөнхийдөө төв банкнд ажиллаж байгаа хүмүүсийн хориглох шаардлагыг бол бий болгомоор байна. Өөрсдөө энд мөнгөний бодлого хяналт тавих банк санхүүгийн сектор дээр ажиллаж ийж одоо өөрсдөө энэ төрлийн үйл ажиллагаануудыг хувьцаа эзэмшиж явуулна гэдэг бол одоо хэцүү байгаа. За хоёрдугаарт энэ төрөн одоо болормаг гишүүний асуулт бас чухал асуулт. Энэ далд эдийн засаг буюу хууль бус одоо мөрийтэй тоглоом, бетинг, за ерөн зүгээр мөнгө хүлтийн далд эдийн засгийн одоо хариу арга хэмжээнд эх онуудын ямар төлөвлөлт байгаа юм бэ? Бид бас энэ далд эдийн засгийг аль болохоор хөмжиж энэ бодит эдийн засгийнхаа багтаамжийг гаргаж ирнэ. Энэ дээр ямар бололцоо байгааг бид тэд олж харна. Тэгэхээр энэ дээр бас тодорхой ямар арга хэмжээнүүд бас энэ мөнгөний бодлоготой уялдуулж авч байгаа вэ гэдэг зүйлүүдийг бас хэлээч. За хоёрдугаарт мөнгөн зээлийн үйл ажиллагааны тухай хууль батлагдсан. Яг нь төв банкны хяналт тавих тухай хууль биш. Тэгвэл энэ бас тодорхой хэмжээний хэрэглээний зээл дээр одоо хяналт тавих, зээлийн хүүгийн дээд хэмжээг тогтоох. Бусад улс орнууд дээр бол хэрэглээний зээлийн дээд хэмжээг тогтоод байна шүү дээ. Бизнесийн зээлийг зах зээлийн зарчмаар нь явуулдаг жишгүүд байна. Тэгэхээр энэ мэдээллүүдэд зөв үгэж бас энэ хэрэглэгчдийнхээ буюу санхүүгийн хэрэглэгчдийн эрх ашиг хамгаалах. За эргээд энэ хамгийн муу гэрээний санал тавьдаг банкуудын гэрээг одоо солонгос шиг захиргааттай захиргааны аргаар одоо хар чагсаалтад оруулах энэ төргээд аргууд байж болох уу? Ерөнхийдөө иргэний гэрээ хэлцлүүд чинь талуудын тэгшэрхийн зарчмаар явж байгаа гэж боловч банкн дээр очиод хилцээр хийгээд гэрээ явуулдаг хэрэглэгч нэг ширгч байхгүй. Манай нөхцөлийг авуул авгыг нь авахгүй бол авахгүй гэж хэлнэ. Тэгэхээр энийг бол үндсэндээ солонгос юм уу зарим Азийн орнууд ч ялангуяа хэрэглээний зээлийн одоо үйлчлэгээ санал болгодог байгууллагуудын гэрээг муу сайн хэрэглэгчэд ээлтэй гэдэг байдлаар ингээд оноо өгдөн шүү дээ. Энэ арга хэмжээ интернетийг хэрэгжүүлж ингээд болохгүй юу? За хамгийн сүүлийн асуулт. Монгол Банк бас тусдаа захин гарын үсэг гаргаж энэ санхүүгийн хэрэглэгчийн асуудлыг шийднэ гэдэг байгаа. Энэ тэгж болохгүй шүү. Монгол улсын иргэдэд үн төлбөргүй цахим гарын үсэг олгож явахад банкны үйлчлэгээ авдаг тусдаа цахим гарын үсэг хэрэглэнэ гэд танах маш хэмжээний тоног төхөөрөмжийг авцсан агуулга чи хэвч байгаа. Энэ хууль бус худалдаа авалт хийсэн хүмүүстэй хариуцлага тооцор. Яахлаар ингэж хууль эргэцүү орчноор бүрд. За 6 дугаар микрофон лагсрын хэрэглэгч хариулъя. За сайн зөрг гүшний асуултанд хариулъя. Тэгээ энэ мөнгөний бодлого үндсэн чиглэл бол ерөөхдөө үндсэн чиглэл гэдэг ерөхийн ийм гурван бүлэг дээр за макро доктортой байдал, санхүүгийн доктортой байдал, дэд бүтцтэй холбоотой ийм гурван бүлэг асуудлаар л ерөхийн төлөвлөгөө орж ирж байгаа. За манай Монгол банкны өөрийн дотоод үйл ажиллагааны төлөвлөгөө гэж яддаг бараг 300-аад тийм зүйл заалттай ийм төлөвлөгөө ялангуяа энэ мөнгөний бодлого үндсэн чиглэлээ яаж хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдэг дотоод төлөвлөгөө бол бас гараад ажилладаг. Үндсэн чиглэлгээ батлагдсныхаа дараа энэ дотоод төлөвлөгөөгөө гаргаад явдیں۔ Тэгэхээр бол энэ бол нарийн үйл ажиллагааных нь заалтууд бол тэнчэнэ ингээд тусгаад явдаг байна. За ковидын үедээ холбогдуулаад ерөөхдөө саяны тэр үн докторжуулагч гэдэг юм уу
одоо тэтгэврийн зээлийн нэг удаа тэглэх гэдгээр ингээд хууль гараад энэ хуулийн өрөөнд л Монгол банк ажиллаж ирсэн. За өнөөдөр эдийн засаг өөрөө ингээд нэгэнт ингээд докторчсон одоо сэргэжчихсэн байгаа. Энийг өсөлтийн доктортой байдлах үднэс бол одоо бол төв банкны бие даасан хараат ус байдлаар бодлого үйл ажиллагаагаа явуулах бол энэ макро нөхцөл нь бол бүрдсэн байна гэж харж байгаа учраас бидний хувьд бол одоо ингээд ажиллахад бол ямар ч асуудал байхгүй. За өмнө нь бол одоо би түрүүн бас тайлбарлаж байсан яг 100 жилд нэг удаа тохиож байгаа цар тахлын үед бол төрийн бодлого бол нэгдмэл нэг байдлаар л явах ёстой гэдгээр явж байгаа. За мөн геополитикийн хурцмал нөхцөл байдлын үед бас нэг төвхтөө зүйл нь бол бас энэ геополитикийн гадаад бодлого бол өөрөө нэг цонхны бодлого байх ёстой гэдгээр бас энэ асуудлууд бас одоо ингээд хөндөгдөөд яваад байдаг. За энэ ингээ явж байгаа. Тэр нь өөрө гадны хүмүүст бол одоо төв банк өөрөө бий даасан бодлого байхгүй. Ингээ засагтай засгийн газартаа нэг бодлоготой явж байгаа юм шиг харагддаг баг. Гэхдээ би бол одоо эдийн засаг нэгэнт ингээд сайхан сэргээд явж байгаа учраас бол юм уу төв банкны энэ бодлого бол илүү бий даасан байхаар гарч явнаа гэж бол харж байгаа. За банкны санхүү байгууллагатай холбоотой одоо олон нийтийн сошиал мэдээллийн хэрэгслэр бол Монгол банкны захирлууд өөрсдөө ийм юмтай гэж нэлээд гардаг. Энэ бол айл 2017-18 оны мэдээлүүд явдаг. Өнөөдөр бол Монгол банкны яг захирлын удирдлагын төвшин шийдвэр гаргадаг төвшний хувьд бол ийм нэгч одоо банкны санхүү байгууллага хадгалалтын зөвлөлийн хоршоонд одоо тийм хувь эзэмшээд ингээд удирдах явдаг ийм зүйл байхгүй байгаа. За зүгээр таны өгж байгаа саналын дагуу бидэд бол одоо яг нээлттэй ил тод байх үднээсээ бүх ажилтнуудаас мэдээлэл аваад одоо өөрийнхөө веб хуудсан дээр одоо манай ийм ажилтан ийм банк санхүүгийн байгууллагатай холбоотой гэдэг мэдээллийг бол тавьхад бол нэг татгалзаа зүйл байхгүй. За бид одоо банк санхүүгийн зохицуулах хороор бол хэдэн ч удаа бол одоо загтал явуулсан, баталгаажуулж авсан. Монгол банкны удирдлагын зүгээс бол ийм банк санхүүгийн байгууллагад танад мэдээлэл байна уу гэдгээр шалгаад авсан байгаа. Тэндээс бол одоо тийм зүйл байхгүй гэсэн мэдээлэл хариу ирсэн байгаа. За ялангуяа тэр одоо зээлийн гэрээтэй холбоотой энэ зүйлдер бол биднес бол одоо банкны тухай хууль дээр одоо удахгүй өөрчлөлт оруулахаар ингээд төсөл өргөн барьж байгаатай холбогдуулаад иймэрхүү заалт. За гүцээж хариулъя. Лавсрын эрхлэгч юу ямар байна? Мэдээж одоо бодлого хамгаалаад байр сууриа тодорхой хамгаалаад суух нь бол та бүгдийн өнөөдөр нөгөө эрхцөөхийн орчинд бол тодорхой гэж ойлгож байна. Гэхдээ өнөөдрийн гишүүдээ ярьж байгаа зүйл дотрын банкны хүүг яаж буулгах вэ гэдэг асуудал хөндөд нь шүү дээ. Тэгэхээр та бол яг одоо байгаа нөхцөл дээр тайлбар хийгээ яваад байна. Тэрий чинь бол ойлгоод байна. Гэхдээ арилжааны банкны чинь хүү 20%. Цаашлаад банк санхүүгийн байгууллага бусад одоо зээлдүүлэгчийн зээлдүүлэгч байгууллагаар дамжуулаад авахаар 40-60% хүүтэй ард иргэд чинь хүнд байдалтай байна шүү дээ. Системийн том банкууд чинь хөрөнгө оруулалтын эргэлтийн хөрөнгөний зээл олгохоос илүүтэйгээр богино хугацаатай өндөр хүүтэй хэрэглээний зээл дээр төвлөрч ажиллаад байж тээ. Энийг яаж өөрчлөх юм бэ гэд байр суурь асууад байгаа байхгүй. Энийг өөрчлөх тэр зорилгыг чинь улсын хурал дэмжиж хамтарч ажиллая. Өөрчлөлт шинжилтийг хийя гэдэг байр сууриудыг гишүүд хэлээд байна. Тэгэхээр энэ дэр маш тодорхой хариулт хийх нь зүйтэй. За нэмж хариулъя. За сайн зэрэг гишүүний асуулт нэмэд тодруулахад тэгэхээр бол яг саяны энэ гэрээ хилцэл дээр бол Монгол банк хамтраад ажиллахад бэлэн байгаа. Энэ дээр бол ороод явна. За тэр харилцагчийн эрх шиг хамгаалах хууль гараад хүүний дээд хязгаар мөнгө хүлтийн хүү тогтоогдоод ирэх юм бол хүү доош буух боломжтой байгаа. А тэр захим гариустай холбоотой өнөр танд юм ташаа мэдээлэл очсон юм шиг байна. Монгол банк бол одоо энэ банкны энэ бүх үйлчлэгийг захимжуулах энэ тал руу үйл ажиллагаа хийгээд одоо нийт гүлгээний 97% захимдсан байгаа. За энэтэй холбогдуулаад манайд бол одоо тэр захим гаруйсгтэй холбоотой бас програм хаамж нийлүүлэгдсэн. За өнөөдөр энэ харилцаа холбооны зохицуулах хорооноос 4% аж ахуй нэгж одоо энэ захим гаруйсгтэй холбоотой үйлчлэгээ үзүүлт юм байлаа. Тэгэхээр Монгол банк нэгэнт өөр дээрээ юм бэлэн одоо програм хаамж техник технологитой болсон учраас заавал энэ дөрвөн компаниар дамжихгүйгээр одоо өөрийнхөө энэ бэлэн энэ хүчин чадлыг ашиглаж болох уу гэдгээр хүсэлтэл тавьсан байгаа. Тэгээ болно гэвэл одоо бид. За сайн зүрх гүшүүн тодруулъя. За ойлголоо. Та бас яг үгэндээ хэллээ. Нэг ч одоо удирдах албан тушаалтан Монгол банкнд ажиллаж байгаа хүмүүс банк санхүүгийн байгууллагын хувьцаа эзэмшил байхгүй гэдэг зүйлийг бас та яг чуулганы энэ танхим дээр хэллээ. Энийг аюурын олоос одоо хуулиар
ергээд хорж өхөн зүйтэй хаа. Хоёр дахь нь зээлийн үг бууруулах ажлын бас нэг өнөөдрийн нөхцөл байдал дээр бас 4-5 буулгах боломжтой нөхцөл байдал үү гэхээр энэ бизнес эрхлэхэд тулгарж байгаа хууль эрх зүйн орчин, иргэний эрхийн шийдвэрлэх тухай хууль болон шүүхэн шийдвэр гүйцэх тухай хууль, за иргэн арилжааны хуулийг бас хийгээд өгч чадах юм бол бас энэ тодорхой хэмжээний зээлийн үг одоо бууруулах, энэс үүсэж байгаа банкудад үүсэж байгаа үйл ажиллагааны зардал бол буурах бас бололцоо байж байгаа. Тэгэхээр бас Монгол банк маш олон зүйлүүд дээр бас жоохон одоо санаачлагтай засгийн газрынхаа холбогдох институц яг энэ одоо хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх чиглэлд бас жоохон эрчимтэй ажиллаач гэдэг зүйлийг би бас хүсэж байгаа. Уг нь бол одоо бас нэлээд боломжийн одоо мэдээлэл датанууд танаа дээр байдаг. Эндээ одоо төлхөө ажиллаач. Хоёрдугаар хэрэглээний зээлийн хувьд за нор уялтуй гэшүү. Асуулт өгнө.